Хүүхдүүд юу бодож хүрээлэн буй орчноо хэрхэн тусаж авч байна вэ? Хүүхэд томчуудын тусгал. Хажир чимэггүй хүүхдийн яриаг нэм гараг бүрийн 10 цагаас зөвхөн Control C-ийн сайтаас хүлээвч үзээрэй. I am a man. За энэ бол бурайдын үндэсний хувцсны басхан дэгл байгаа. Басхан дэгл нь хамгийн дэглийг бодвол энгэртэй. Тэгээд малгай нөх олон чимэглэлтэйгээр ялгаатай. Чиний дэглийг чамд хэн ойж өгсөн бэ? Манай эмээ надад ойж өгсөн. Манай эмээ ойдлчин хүн байдаг. Энэ удаагийн дээлтэй Монгол наадам чи хин хинтэйгээр ярьж оролцсон бэ? Би аав ээж хоёр дүү эмээтэйгээ ярьж оролцож байна. Нийт наадамч чинь олондоо чи баярын сэтгэл хаваалцаач. Нийт наадамч чинь олон бүх монголчуудаа сайхан наадаарэ гэж хэлье. Дээлтэй Монгол наадамд оролцож байгаа дараагийн хүүхдээгүүд өштэй танилцуулж байна. За чи өөрийгөө танилцуулаач. Намайг Тамир гэдэг. Тэгээд би 72 Тэнгэлтэй дүүргийн 72 сургууль сурдаг. Тэгээд өнөөдөр би Дээлтэй Монгол наадамд оролцож байгаа. Чи өмнө нь Дээлтэй Монгол наадамд оролцож байсан уу? Өмнө нь оролцож байгаагүй. Тэгвэл анхны сэтгэлээ хаваалцаач. Одоо бол гоё юм. Тэгээд бас гоё юм аа. Чи өөрийнхөө өмссөн хувцсыг танилцуулаач. Яг ямар төрлийн хувцс өмссөн бэ? За яг энэ бол Баатарын хувцлаа. Баг Чингис хааны хувцтай адилхан. Тэгээд энэ өмнө энэ үе тэгээд тэр баш байлчсан. Тэгээд тийм учраас ийм хувцаар авсан. Камера чи тэгвэл одоо үеийнхээ найзуудаа наадмын мэдчилгээд хэлүүлээч. За одоо найз Хүрэв бат миний хамгийн дотны найзтай энэ сайхан наадмаа сайхан надараа хэлмээр байна. Үндэсний хувцаараа гойсон дараагийн хүүхд Анужин тав би тагтлахныг ойлцуулж байна. Чи хэддэг удаагаа Дээлтэй Монгол наадамд оролцож байгаа вэ? Хэд удаа оролцож байгаа? Харагдахад чи их олоолаа ярьсан гэсэн яг хэдэн үнтэй ярьсан бэ? Би ах их чимээ өгөөдөг ирсэн. Монголчууд наадам цагаан сар гэдэг үндэсний их баяр наадмуудаараа дээл болох үндэсний хувцаараа гоёд нь шүү дээ. Чи яг дээлээр гоёх утга учир юу гэж боддог вэ? Би болохоор одоо Монгол үндэснийг илэрхийлж байгаа гэж боддог шүү дээ. Монгол дээлээр. Чиний өмсөн дээлийг чамд хэн ойж өгсөн бэ? Манай эмээ ойж өгсөн. Маргааш наадмын их нөөдөр шүү дээ. Чи яг яаж баярлна гэж бодож байна? Ах их нартайгаа уулзаж баярландаа. Наадамч олондоо баярын сэтгэлээ илэрхийлээч. За манай Монголын ард түмэн минь ээ наадмаар сайхан баярлаарай гэж хэлье дээ. Баярлаа. Одоо та бүхнийг ариун заяатай уулзуулж байна. Ариун заяа чи өнөөдөр ямар хувцаар гойсон бэ? Хатны хувцаар гойсон байгаа. Дээлтэй Монгол наадам чи хэдэн удаа оролцож ирсэн бэ? Анх удаа оролцож байна. Анх удаа оролцохдоо чи хин хинтэйгээ ирсэн бэ? Ээж, ах, эгч, дүүтэйгээ ирсэн. Чиний одоо өмссөн байгаа хувцсыг хэн ойж өгсөн бэ? Айлчлангаар ойсон. Манай ээж айлчлангаар ойсон. Чи Дээлтэй Монгол наадам анх удаа ирсэн гэсэн шүү дээ. Анх удаа ирсэн сэтгэлдээ хаваалцаач. Маш гоё байна. Тэгээд маш гоё. Тэгээс тавчжин. Тосон гэсэн тагтлаад ах амар санаа. Чингсийн талбай дээр байгаа олон хүмүүс дээлэрээ гойсон байж тээ. Чи ер нь дээлэрээ гойхыг юу гэж боддог вэ? Монгол хүмүүс бүгд ээ монголчуудын хувцас өмссөн байгаа. Тэгээ би ч гэсэн монголынхаа хувцас өмсөн гоё яана. Чи наадамч олондоо олон гэр бүлийнхээ хүмүүс хандаж юу гэж хэлмээр байна? Эмээ өвөөтэй хайртай шүү. Маш их хайртай. Хайртай хүм манаа. Аав та маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Эмээтэй хайртай шүү. Эмээ өвөөтэй бүх гэр бүлийнхэндээ бүгдээрээ хайртай шүү. Монголчууд бүгдээрээ сайхан надаарэ. Төлөвлөгөө нэгтрэх хэрэгсэл байгаа хэрэг. Хүүхдүүд юу бодож хүрээлэн буй орчноо хэрхэн тусаж авч байна вэ? Хүүхэд томчуудын тусгал. Хажир чимэггүй хүүхдийн яриаг нэм гараг бүрийн 10 цагаас зөвхөн
Бүхэн Ctrl + C гэмээ сайтаас хүлээвч үзээрэй.